First round of Mongolian traditional wrestling. Mongolian wrestling is one of the most ancient martial arts in the world. Түмэн Монгол Сүмэрия Улаан яамны харьяа албан спорт аймгийн элчин Ганзоргийн Төгсжаргал Сумынзан Нямсүрэн нэг давлаа. Завхан аймгийн Цагаан хайрхан Сүмэрия албан спорт аймгийн Өсгөний элчин Хутагийн Баатар Сумынзан Гомбосүрэнгээр нэг давлаа. Хэнтий аймгийн Борондөр Сүмэрия Сумынзан Эрдэнэмөнх Сумынзан Отгонбаяраар нэг давлаа. The one who loses leaves the game and the winners goes for next round. Ховд аймгийн Зэрэг сумын харьяат Сумынзан Есөн Эрдэнэ, Ховд аймгийн Уянт сумын харьяат Сумынзан Өсөхбаяртай онол таарсан талбайн яг гол захад одоо барилдаж байна. За, Ховд аймгийн Зэрэг сумын харьяат Алдар спорт хорооны өх Сумынзан Хүрэлсүх, Төв аймгийн Жаргалант сумын харьяат Алдар спорт хорооны өх Сумынзан Даваа Төмөрлөлтэй онол таарсан. За, Ховд аймгийн Чандаган сумын харьяат аймгийн Начин Баярбат, Булган аймгийн Тэшиг сумын харьяат Сумынзан Мөнх Төмөрлөлтэй онол таарсан тус тус талбай дээр барилдаж байна. Mongolian national wrestling has a long history. The wrestlers has own ranks, different ranks, depends on their previous success and achievements. Those ranks named after the powerful legendary animals. За, тахимдаа дутуудсан.